Үйл явдал дэлхийд даяар нууцлаг хүчнүүд гарч ирж тэднийг харсан хүн бүр шууд амиа хорлдог болсноос хойш 9 сарын дараа өрнөнө. Сүрсэн Барселона хотод ол дүр болох Себастьян өөрийн бяцхан охин Анагийн хамт амьд үлдэхийн тулд тэмцэж байлаа. Хотын гудамж бүр үхтэл нурангаар дүүрсэн тул тэд маш болгоомжтой хөдөлж зөвхөн харанхуй барилга зойронд орохдоо л нүдний болтоо авдаг байв. Себастьян охиндоо энэ мангасууд бол бидний сэтгэл дэх хамгийн хайртай хүний дүрээр харагддаг аюултай шүү гэж байнга сануулна. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бид 2023 онд гарсан Нүдэ нээвэл чи үхэн гэх аимшиг дүрмээр үргэлжлэх Bird Box Barcelona киног маш сонирхолтой хэлбэрээр хураанголон хөргөх гэж байна. Хэрэв та бэлэн бол суудлын бүсээ бүслээд киногоо дуустал хамт байгаарай. Киноны үйл явдал нэгэн жирийн метроны буудлаас эхэлнэ. Эхэндээ бүх зүйл тайван байсан ч гинэт галт тэрэгний хонглоос үл мэдэгдэх жихүүдэс хүрм сонин чимээ цууратж эхлэв. Энэхүү чимээ улам чангарсаар эргэн тойрны зүйлс чичирч хүмүүст нөлөөлж эхэллээ. Галт тэрэг хүлээж байсан Себастьян ямар нэгэн зүйл буруу байгаа гадарлан холдохыг хичээсэн ч хитрхи оройтсон байв. Хонглын ойролцоо байсан хүмүүсийн нүдний өн гинэт хувирч ухаан мэдрэлээ алдсан мэт галт тэрэгний зам руу өөрсдийгөө шидэж эхэллээ. Үмэн самууны үеэр Себастьян ч бас зам руу унах төгсөн ч арай гэж тэнцвэрээ олж үхлээс аврагдаж чадна. Энэхүү аимшигт явдлын дараахан түүний эхнэр залгаж охин Анага сургуулаас нь хурдан авч гэртээ ирэхийг нь сануулав. Гэвч аюул аль хэдийн хотод харахжээ. Себастьян ажил дээр ирэхэд хамт ажилладаг хүмүүс нь түүний нүдэн дээр амиа хорлож эхлэх бөгөөд сандарсан тэрээр офсоос шууд цогтно. Гудамжинд гарахад дээрээс хүмүүс үсэрч машин дээр нь унаж байлаа. Хот тэр чихтэй там болон хуурт жолоодлоггүй машинууд мөргөлдөн хүмүүс хаашаа чамаагүй орилж гүйлдэнэ. Себастьян энэ бүх замбраагүй байдлаас арай гэж мултарч охиныхоо сургууль руу яаравчлав. Анги танхимууд галд шатаж хүүхдүүд айсандаа хөшиж орхисон байлаа. Тэр охиноо олоод нуран дундуур тэрсээр цогтов. Замдаа тэд нэгэн сүмээр дайрч өнгөрөхөд тэнд байсан санваартан Себастьяныг зогсоож энэ бол бурхны бэлэг гайхамшиг гэж хэлэгч Себастьянд гайхамшиг сонирн байсангүй. Тэр зөвхөн гэр бүлээл аврахыг хүсэж байв. Гадаа гарахад тэрээр эхнэрээ олж харна. Уулзах мөчөд хаанаас ч юм бэ маш хурдтай гарч ирсэн машин эхнэрийг нь дайрч тэр дороо амиа алдчихна. Энэ явдлаас хойш 9 сар өнгөрчээ. Себастьян охин Анагийнхаа хамт хаягдсан скейтбордын цэнгэлдэх хүрээлэнд орогнож байлаа. Гэвч тэдний амар амгалан байдал гинэт тасалдаж сохор дээрэмчдийн бүлэгт халдлагад өртөн хамаг хоол хүнсээ дээрэмдүүлнэ. Себастьян эсэргүүцэх гэж оролцсон ч Ана түүнийг зогсооно. Дараа нь Себастьян охиндоо дээрэмчид зүгээр л өсөж цөхөрсөндөө ингэсэн байх гээд амийг нь аварсанд нь талархдаг. Энэ үед радиогоор гадаа нууцлаг хайр гаргийнхан байгаа тул тэднийг хизээж битгий шууд хар. Тэд таны ухаан санааг удирдах амиа хорлоход хүргэх аюултай гэсэн анхааруулга явна. Аав охин хоёр нүдээ боож гадагш гарлаа. Тэрээр гудамжинд нүдээ боосон өөр хідэн үл таних хүмүүстэй таарч хэд хоног хоол идээгүй тул тусламж хүснэ. Эхэндээ тэд хүмүүс Себастьянд итгэхгүй эргэлзэгч Себастьян өөрийгөө инженер бөгөөд компанийнхаа дулаан цахилгааныг гаргадаг генераторын байрлалыг мэднэ гэж хэлснээр тэднийг дагаж явахаар болно. За яг энэ үед нь харь гаргийнхны нууцлан аавраа тэдэн лөө ойртож эхэлсэн тул тэд Себастьяныг дагуулan шууд цогтов. Тэд түүнийг асар олон хүн нуугдж буй автобусны бааз дах нууц нуувч руугаа дагуулад ирнэ. Тэнд байсан хүмүүсийн нэг болох Мариэл Себастьяны бэртлийг хараад нуувчин дотор байгаа Лилина эмчид үзүүлэхийг зөвлөнө. Лилина түүний шархыг боож өгөхдөө юу болсныг нь асуухад Себастьян гудамжны дээрэмчидтэй зодтолчихлоо гэж худлаа хэлнэ. Оройн 8-д үлдгэсэд галын эргэн тойрон цуглаж нэгэн сохор залуу өөрийн түүхийг хуваалцна. Тэрээр мангасуудад баригдах шахс нь чутгаар өөрийнхөө нүдийг сохолж байж л арай гэж цогцсон тухайга ярьнаа. Түүнчлэн тэрхүү амьтдыг харсан хүмүүсийн духан дээр хачин нүдний тэмдэг үлддэг гэдгийг анхааруулв. Шүн болж бүгдийг автобусын дотор унтаж байх хооронд Себастьян гинэт жолооны ард сууж хөдөлгөөрийг нь асааж орхив. Сандарсан Лилина түүнээс яаж байна гэж асуухад Себастьян маш хүйтэн царайгаар бүх зүйл зүгээр болно гэж хэлээд хаазаа тултлан дарав. Хүмүүс ирж түүнийг зогсоохыг оролцсон ч тэр жолоогоо тас атхан хурдаа улам нэмж нуучны хаалга хан мөргөн урагшиллаа. Эцэст нь автобус хүчтэй мөргөлдөж дээрээсээ доош харан хөмөрч дотор байсан бүх хүмүүс хүнд бэртэв. Яг энэ мөчөд тэднийг ангуучилж байсан харь гаргийнхан хүрэлцэн ирлээ. Хүнд бэрцэн Мариэл автобуснаас мүлгэж гарахдаа санамсаргүйгээр мангас руу харчих бөгөөд тэр дороо хурц төмөр авч өөрийнхөө хоолойг хэрчиж амиа хорлоно. Араас нь Лилина эмч нүдээ тас айнан чичирсээр гарч ирэхэд Себастьян түүнд "Бүү санаа зов" гэж хэлээд гуруугаараа нүдийг нь хүчээр нээлгэж орхив.
эмч мангасыг харж шууд үхэл рүүгээ одно. Бас нэгэн залуу мангасыг хараад асааж байсан тамхиа гойжиж буй бензин рүү шидэж автобус тэр чигтээ дэлбэрэн шатнаа. Энэ үед Себастьяны нүдэнд өгсөн хүмүүсийн биеэс алтан гэрэлтэй сүнс тэнгэр рүү нисэж буй мэт харагдах бөгөөд түүний дэргэд дагаж явсан охин Аана нь үнэндээ түүний тархины хийсвэр дүр байсан нь ил болно. Түүний угаалгасан тархинд Аана охин нь чи бол аврагч, чи зөв зүйл хийлээ. Одоо тэдний сүнс илүү дээр газар очисон гэж магтана. Себастьян харанхуй коридороор алхаж явахдаа ханан цовдлогдсон гар нь хүлээстэй хит хитэн хүнтэй таарав. Ихэнх нь өгсөн байх бөгөөд арай гэж амьд байсан нэгэн залуу сүүлчийн амьсгалаараа эдгээр амьтад бол өөр галактикаас ирсэн мангасууд тэд хүн бүрийг устгана гэж шивнэнэ. Гэвч тархиа бүрэн угаалгасан Себастьян үгүй тэд бас сахиусан тэнгэрүүд гэж зүтгэсээр залуугийн нүдийг аниж сүнсийг нь тэнгэр лөө одов гэж төсөөлнө. Ингээд тэр дараагийн хохирогчтой хайхаар замдаа гарлаа. Тэр нэгэн эмийн сан руу нүдэ боосон эмэгтэй орж явахыг харав. Үлний чимээгээр эмэгтэй зогсож өөрийгөө Клэр гэж танилцуулна. Себастьян урдын адил хэд хоног хоол идээгүй өсөж байна. Гэхдээ ажиллаж байгаа генераторын байршлыг мэднэ гэж худал ярьж эхлэнэ. Төд удалгүй Клэрийн хамтрагчид болох Рафа, Октавианаар хоёр нохооны хамт гарч ирнэ. Тэд Себастьянд эргэлзэж дагуулж явах уу үгүй юу гэдэг дээр маргалдаж харь гаргийнхны аюул ойрцсон тул тэд Себастьяныг дагуулan өөрсдийн нууц болох цөмийн бункер рүү сухтахаас өөр аргагүй хүрнэ. Бункер дотор Себастьян бусад амьд үлдгэсэдтэй танилцсан. Тэдний дунд София нэртэй бяцхан герман охин, мөн ахмад хос болох Изабель, Роберто нар байлаа. Рафа, Октавиа хоёр Себастьяныг тусад нь гаргаж генераторын талаар шалгааж эхлэв. Энэ үед Себастьяны тархинд охин Аана үннийг битгий хэл тэднийг хуурч хурдхан шиг гадагш гарга гэж шаардна. Тэр охиныхоо хэлснээр генераторын түүхийг зохиосон гэдгээ хүлээхэд уурсан залуус түүнийг хөөж гаргахаар завднаа. Гэвч яг энэ мөчөд бяцхан София германаар ярьж тэднийг зогсооно. Хинч түүнийг ойлгохгүй байсан ч Себастьян наад хүнээ битгий хөө гэж байна хэмээн орчуулж өглөө. Охиныг хаанаас ирснийг хинч мэдэхгүй байсан тул тэд Себастьяныг үлдээж охинтой ярилцах даалгавар өгнө. Охин өөрийн түүхийг ярьж Себастьян орчуулж эхэлнэ. София ээжтэйгээ явж байтал хүмүүс өмж гол руу үсэрч эхэлсэн тул тэд нэгэн фургон машинд нуугджээ. Тэнд байхдаа радиогоор уулан дээр аюулгүй газар байгааг сонсоод нүдээ боон гарсан ч охин замаасаа төөрч ээжигээ дахин хараагүй байж. Охин уйлж эхлэхэд Клэр түүнийг аргадаад тэд ууланд ирэх тэрхүү аюулгүй газар нь Монжуг шилтгэн байж магадгүй гэж таамаглана. Себастьян тэднийг тийшээ явахыг ятгаж бункерт удаан тэсэхгүй гэхэд Роберто өвнийг амиа хорлолтой адил гин. Гэвч санал хураалтаар олонхны явахаар шийдэв. Тэр шөнө Анагийн хий үзэгдэл Себастьяныг дахин удирдах. Маргааш нь Үүмэн самун дэгдэх зорилгоор нохтыг уяаг нууцаар зөсөж орхив. Өглөө нь мангасууд ойртох үед нохтын уяа тасарч бункерт маш том Үүмэн дэгдлээ. Мангасууд хүмүүсийн хамгийн аимшиг турсамжийг сэдрэж эхлэв. Клэр өгсөн ахыгаа харж София ээжийнхээ нүдээ нэ гэх дууг сонсно. Охин боолтоо тайлах гэж байхад Октавиа арай гэж зогсооно. Энэ үед Рафа нохтоо хайж байгаад цөхөрч нүдний боолтоо тайлан мангас руу шууд харчихлаа. Тэр дороо ухаанаа алдаж машины шил рүү толгоогоороо хүчтэй мөргсөөр амиа алдна. Октавиа Клэрийг чирсээр аюулгүй бүс рүү гүйж Роберто нохоонд гараа хүнд хазуулна. Тэд арай гэж дотор нуугдахад Октавиа нэгэн сонирхолтой онол дэвшүүлв. Тэрээр эдгээр амьтад квантын ертөнцөөс ирсэн байх магадлалтай. Тэд хүн бүрийн хамгийн гүн айдас дурсамжийн дүрээр харагдаж сэтгэл зүгээр нь тоглож удирддаг гэж тайлбарлана. Дараа нь Себастьян ганцаараа уйлаад сууж байсан София охин дээр очиж Анагийн төрсөн өдрөөрөө зүүж байсан зүйлтийг нь биелгэлнэ. Яг энэ үед Анагийн дуу Себастьяны тархинд миний зүйлтийг яагаад түүнд өгч байгаа юм бэ гэж уурсан хашгирна. Энэ үед Клэр орж ирж таарах бөгөөд зүйлтийн ард Ана гэсэн нэр Силэстэй байхыг хараа Себастьянаас Ана гэж хин юм бэ? Сая мангасууд ирэхэд сонссон дуу чинь Ана байсан уу гэж шалгааж эхэлнэ.
Клэр өөрийгөө сэтгэл зүйч гэдгээ хэлээд Себастьян туслахыг хичээнэ. Тэрээр чиний сонсоод байгаа тэр дуу чинь чиний охин бишээ. Хайр гаргийнхан чиний сэтгэл зүй, хагцлын шарахыг ашиглан чамааг удирдах, хий үзэгдэл харуулж байгаа юм а гэж үннийг хэлснээр киноны маань хамгийн хурц хэсэг эхлэх болно. Клэр өөрөө ч бас өгсөн ахынхаа дууг сонсож байснаа сүүлд нь тэр бүгд хуурамч хий үзэгдэл байсныг ухаарснаа хуваалцав. Анагийн сүн Себастьянд түүнд битгий итэг гэж шивнэх бөгөөд Себастьян хинт итгэхээ мэдэхгүй твдэнэ. Яг энэ үед нь Робертогийн шарх хүндэрч өвцөндөө орилж эхэллээ. Түүнд яаралтай антибиотик хэрэгтэй байсан тул Клэр, Себастьян, Октавиа 3 нүдэ бон им хайхаар гарлаа. Клэр эмийн шүүгээ рүү орох хооронд Себастьян, Октавиа 2 өөр өөрөөг нь нэгжинэ. Октавиа хоол хүнс олоод Себастьянаас бүх зүйл зүгээрөө гэж асуув. Энэ үед Анагийн дуунд автсан Себастьян бүх сон хаалттай зүгээрээ гэж худал хэлж орхино. Гэвч Октавиаг өрөөнд ороход цонх нээлттэй байх бөгөөд тэрээр санамсаргүйгээр мангасуудыг харчихлаа. Ухаан мэдрэлээ алдсан залуу хутга шүүрэн авч өөрийнхөө гизийг дахин хутгалсаар амиа алдав. Себастьян үүнийг харан айж сандарсан ч хамгийн хачирхалтай нь Октавиагийн сүнс тэнгэр рүү нисхийг тэр харсангүй. Тэрээр өөрийгөө аврагч биш харин хүмүүсийг хөнөөдөг чон байснаа ухаарч асар их гимшиж эхэллээ. Анагийн дуу түүнд Клэрийн нүдний боолтыг тайлуул гэж шивнэхэд Клэр түүнийг татан үйлдэл хийх боломж олгосонгүй. Тэднийг бункерт буцаж ирэхэд Клэр Октавиаг өгсөн гэдгийг хэлж Изабель Себастьянаас яагаад бусдаас зайдуу сууж байгааг нь асуухад Клэр түүнийг гүн зочролд орсон Октавиаг цон хонгорхоо байсныг мэдлгүй боолтоо авч өгсөнд өөрийгөө буруутгаж байгаа хэмээн тайлбарлав. Түүний дотор хүчтэй гэмшил хуримтлагдсан нь илт байлаа. Хожим нь Ана дахин Себастьянтай нүүр тулж Клэрийн нүдний боолтыг яагаад тайлаагүйг асуухад Октавиа өгөхөд түүний сүнс дээш хүүн гарахыг хараагүй гэж хариулна. Ана түүнийг итгэлээ алдсан байна гэж буруутгав. Бүгд гадагш гарлаа. Замдаа тэднийг галзуу шүтлэгтнүүд буюу сэрүүд бүслэн авна. Тэдний удирдагч нь Себастьяны 9 сарын өмнө сүмд таарсан Санвартан байв. Үүмэн дундуур Роберто, Изабель 2 бүлгээсээ тасарч мангасуудад харагдан амиа хорлоно. Яг энэ үеэр Клэр Себастьяны нүдний боолтгүйч бүх зүйлийг харж чаддаг тусгай шилийг нь олж мэднэ. Тэрээр Себастьяныг өдий хүртэл худал хийлж, Рафа Октавиа нарын үхэлд буруутай байсныг ухаарад София охины хөтлөн түүнээс шууд цухтана. Анагийн сүнс Себастьянд одоо ердөө 2 хүн үлдлээ. Тэднийг хүлчхвэл бид уулзнаа гэж шивнсээр байв. Клэр Софияг дагуулan хорогдох байрны дээд давхарт гарч ирнэ. Тэр охинд юу ч болсон нүдний боолтой бүү тайлаарай гэж анхааруулжээ. Гэвч Себастьян тэднийг дагсаар ороод ирнэ. Клэр охиныг дагуулan дээвэрлүү цугтахдаа хөл алдан унаж ухаан алдна. Охин Себастьяны өмнө ганцаараа үлдлээ. Ана охины боолтыг тайлахыг шаардагч Себастьян Софияг хараад өөрийн охиноо санаж анх удаа хүн чанар нь сэргэж охиныг хайрлан тэврэв. Яг энэ үед 7 сарын өмнөх дурсамж сэргэнэ. 7 сарын өмнөх Анагийн төрсөн өдөр Себастьян охинтойгоо хамт баяр тэмдэглэж байлаа. Гэвч тэр баяр удаан үргэлжлээгүй. Санвартан гинэт тэдний гэрт нэвтрэн орж ирээд Ана Себастьян хоёрыг дээвэр дээр аваачна. Тэнд тэр Анагийн духан дээр бэхээр нүдний илбэр зурж түүнийг нүдээ нээхийг хүчээр шаардав. Ана тэр даруй харь гаригийн нөлөөнд орж өөрийгөө удирдах чадахгүй болон дээврээс үсрэн унсан байв. Себастьян тэр үед мангасуудтай нүд тулгарч тархиа угаалгаснаа мөрөн ухаардаг. Ухаан орсон Себастьян Клэрт очиж би хуурцсан байж одоо би та нарт тусалнаа гэж гуйна. Удалгүй нөгөө талд Серс бүлэг тэднийг мөрдөн хөөж эхлэн Себастьян Клэр София хоёрыг дагуулan зогтов. Гэвч нэг Серс тэднийг гүйцэн гэрж түүн рүү дайрч нүд рүү нь хурууга хүчээр шигтгэн сохлохыг оролдоно. Гэнэт Себастьян хамаг хүчээрээ тэр эмэгтэйг түлхэн холдуулжээ. Тэр унаж газар дээрээ үхнэ. Тэднийг Сэрүүд хөөх үед Себастьян Клэр София хоёрыг машинд суулган уулын шилтгэн рүү хүрэх цорын ганц зам болох агаарын кабелийн цамхаг руу хурдлана. Цамхагт ирээд тэр машинаараа Сэрүүдийн замыг хааж гал тавин дэлбэлэв.
Кабелийн өргөр бол тэдний сүүлчийн аврал байв. Клэр София хоёр суухад Себастьян тэднээс салж явцгаах цаг болсныг хэлнэ. Клэр түүнийг хамт явахыг гуйсан ч тэр Серсийг саатуулж үлдэх хүн хэрэгтэй гэж хэлээд салах ёс гүйцэтгэнэ. Тэрээр Клэр София хоёрыг кабель суулгаад араас нь ирж буй Санвартныг зогсоохоор цамхаг дээр ганцаараа үлдлээ. Цамхаг дээр Себастьян төмөр саваа барин Санвартан болон түүний дагалдагчдтай үхэлдэн тэмцэлдэнэ. Мангасууд София Клэр хоёрын тархийг угаахыг оролдож, Клэр ахыгаа дууг дахин сонсгоч. Клэр цамхгийн оройд хөрч өргүүрийг ажилуулах гэж оролцсон ч цахилгаан байхгүйг ойлгоно. Тэр том хонх байгааг анзаарч гинэт нэгэн санаа төрнө. Тэр хонхыг чангаар цохиж харь гаригийн биетүүдийн анхаарлыг татахаар шийджээ. Хонхны дуу тэднийг татаж ирэхэд тэдний энерги өргүүрийг идэвхжүүлж эхлэв. Тэрээр секунд тоолон кабелийн бүхээг рүү охины хамт амжиж үсэрч чаднаа. Үүнтэй зэрэгцэн Себастьяны оюун санаа дахин харь гаригийн нөлөөнд автаж эхлэн байв. Санварт нь тэд бүгдийг чөлөөлөхөөр ирсэн гэж түүнийг ятгахыг оролдож байлаа. Шатаж буй машины дүл дундаас тэр Анагийн дүрийг олж харна. Тэр хий үзэгдэл түүнийг бараг л бууж өгөхөд хүрэхэд Себастьян өөрийгөө барьж чадна. Себастьян Анагийн шатаж буй дүрстэй тэмцэж түүнийг үүр далга болсон гэж өөртөө дахин хэлж өөрийгөө барьж тогтоож байлаа. Энэ бодит биш гэж Себастьян өөртөө хэлв. Шин шийдэмгий байдлаар тэр төмөр саваагаа өргөж Санвартны хөвлөө рүү хүчтэй зоож орхино. Харин тэр үед Санвартан Себастьян руу дайрч түүнийг хүнд шархтуулна. Себастьяны биеэс цус асгарч байсан ч тэр бууж өгсөнгөө. Санвартан түүнийг доромжилж амьд үлдэхгүй гэж хэлнэ. Би өгсөн ч Клэр София хоёр амьд үлднэ гэж хэлээд охиныхоо төлөө өөрийгөө золиослдог. Клэр София хоёр аюулгүй бүс рүү явж Себастьянд дотроо талархах бөгөөд Себастьян эцэст нь жинхэнэ хүн шиг сүүлчийн амьсгалаа аван нүдэнэ. Себастьян амьсгал хураах сүүлчийн мөчтөө охин Анагаа дахин олж харах бөгөөд охин нь түүнийг зөөлөн тэрснээр тэрээр амар амгалан олж нүдэнэ. Энэ хооронд Клэр София хоёр аюултай аяллаа дуусгаж уулын орой дээрх шилтгэний хамгаалалттай бүсэд хурж ирнэ. Цэргүүд тэднийг угтан авч байгууламж руу дагуулan явах бөгөөд энд асар олон хүн амьд үлдэж өөрсдийн гэсэн бяцхан хотыг байгуулсан байв. Яг энэ үед Софиягийн ээж охиноо олж харан тэдний нулимс асгаруулам уулзалт болох бөгөөд ээж нь Клэр охиныг нь эсэм мэнд авчирч өгсөнд чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлнэ. Удалгүй цэргүүд Клэрийг эмнэлгийн үзлэгт оруулж харь гаригийн нөлөөнд автаагүй эсгийг нь шалгахын тулд нүдийг нь нарийн багжаар шинжилж эхлэв. Клэр цэргийнхэнд өөрт нь нэгэн сир буюу Себастьян тусалж аюулгүй газарт хүргэсэн талаар мөн гадаа одоо ч олон хүн тусламж хүлээж байгааг ярина. Энэ үед офицер түүний гарт нэгэн нууцлаг бодис тарих бөгөөд Клэрийг юу вэ гэж асуухад тэрээр энэ бодис нь хүн асар их айдас хагцал амсах үед генд нь гардаг өөрчлөлтийг илрүүлдэг юмаа гэж хариулна. Учир нь тийм сэтгэл зүйн хүн цохилтонд орсон хүмүүс мангасуудыг харсан ч үхдэггүй. Харин тэдний удирдлагад ордог үзэгч буюу сир болон хуурдаг аж. Яг энэ мөчид Клэр Себастьянд юу тохиолдсныг бүрэн ухаарна. Түүний нүдэн дээр бяцхан охин нь амиа алдах үед Себастьян асар том травма авч улмаар ДНК нь өөрчлөгдсөн байжээ. Харь гаргийнх нь түүний энэ сул талыг ашиглан тархийг нь угааж өөрсдийнхөө үнэнч болгон хувиргасныг тэр ойлгоно. Офицер үргэлжлүүлэн хэрвээ Клэрч бас сир болж хуурсан бол түүний цусыг ашиглаж вакцин бүтээх боломжтой хэлдэг. Киноны хамгийн сүүлийн кадраар шилтгэний гүнд байрлах нууцлаг лаборатори харагдана. Тэнд хоёр цэргийн эрдэмтэн баригдсан сирүүдийн цусыг ашиглан хулганууд дээр вакцин туршиж байлаа. Өмнөх ээлдэс тариулсан хулган харь гаригийн сүүдрийг харсан ч 48 секундын турш амьд үлдэж чадаж байв. Эрдэмтэд амьд үлдэх хугацааг бүтэн 1 минут болохоор шинээр боловсруулан ээлцийг хулган дээр туршилсан ч дараагийн туршилт нь бүтлгүүтэж хулганууд хурдан үхэж орхино. Хүн төрөлхтний вакцины төлөөх туршилт үргэлжилсээр байх бөгөөд харин торны цаанд гинжлэгдсэн сир залуу харь гаригийн биетүүдийг дахин харахыг хүсэн цөхрөнгөө баран ойролсоор кино маань ингээд төгсөх болно. Энэхүү кино бидэнд Себастьян эцэст нь үннийг ухаарч өөрийгөө золиослон байж охиныг аварсан ч хүн төрлөختний тэмцэл үүгээр дуусаагүй. Хамгийн хайртай хүмүүсийнхэн дүрээр харагдаж амиа хорлоход хүргэдэг тэрхүү нууцлах хүчний эсрэг вакцин гаргаж авахар эрдэмтэд ажиллаж эхэлснээр кино дуусаж байна. Хэрв та Себастьяны оронд байсан бол тэр аимшигт хүчнүүдийг хараад сахиусан тэнгэр гэж итгэх байсан уу? Эсвэл эсэргүүцэх байсан уу? Сэтгэгдэл хэсэгт заавал бичээрэй. Би бүгдийг нь унших болно. Бичлэг таалагдсан бол лайк дарж сувагт маань бүртгүүлэхээ мартаваа. Дараагийн сонирхолтой киноны давчлалоор эргээд уулзцгаая.
түр баяртай.